дарга эрхэм гişүүдээ. Монгол Улсын Засгийн газраас 2021 оны 10 дугаар сарын 15-ны өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн нийгмийн даатгалын сангаас олгох үйлдвэрлэлийн осол мэрэгжлээс шалтгаалсан өвчний тэтгэвэр тэтгэмт төлбөрийн тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн хилц хэсэг асуудлыг Улсын хурл 2023 оны 1-р сарын 12-ны өдрийн чуулганы нэгдсэн хурлаанаар хилцэн шийдвэрлэж анхны хилцүүлэх бэлтгүүлэхээр нийгмийн бодлогын байнгын хороонд шилжүүлсэн билээ. Нийгмийн бодлогын байнгын хороо 2023 оны 6 дугаар сарын 20-ны өдрийн хурлаанаараа нийгмийн даатгалын сангаас олгох үйлдвэрлэлийн осол мэрэгжлээс шалтгаалсан өвчний тэтгэвэр тэтгэмж төлбөрийн тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг Монгол Улсын хурлын чуулганы хурлааны дэгийн тухай хуулийн 39-р зүйлийн 39-ийн 10 дахь хэсэг заасны дагуу зүйл бүрээр нь хэлэлцлээ. Байнгын хорооны хурлаанаар хуулийн төслийг хэлэлцүүлэх үед Улсын хурлын гишүүдээс асуулт гараагүй бөгөөд ажлын хэсгээс нийгмийн даатгалын сангаас олгох үйлдвэрлэлийн осол мэрэгжлээс шалтгаалсан өвчний тэтгэвэр тэтгэмж төлбөрийн тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдтэй холбоотуулан зарчмын зөрүүтэй 17 санал найруулгын шинжтэй 1 санал болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдтэй холбоотуулан зарчмын зөрүүтэй 3 санал гаргасныг хурлаанд оролцсон гишүүдийн олонх нь дэмжсэн болно. Байнгын хороо зарчмын зөрүүтэй саналын томьёолыг 1 бүрчлэн хилцэж санал хураалт явуулж олонхын санал авсан аваагүйгээр нь бүлэглэн бэлтсэн зарчмын зүртэй саналын томьёол болон анхны хилцүүлэг явуулсан талаар байнгын хорооны санал дүгнэлтийг та бүхэндээ тараасан болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ нийгмийн даатгалын сангаас олгох үйлдвэрлэлийн осол мэрэгжлээс шалтгаалсан өвчний тэтгэвэр тэтгэмт төлбөрийн тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн нийгмийн даатгалын сангаас олгох үйлдвэрлэлийн осол мэрэгжлээс шалтгаалсан өвчний тэтгэвэр тэтгэмж төлбөрийн тухай хууль хүчингүй болсон тооцох тухай хөтөлбөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, төрийн хял шалгалтын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлэг явуулсан талаарх нийгмийн бодлогын байнгын хорооны санал дүгнэлт зарчмын зүртэй саналын томьёолыг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг хүсье. Анхаарал хандуулсанд баярлалаа.